төрийн далбаа урддаг нэвтрүүлгээр орж худал хуурмаг гүтгэлэг тарааж байгаа мөн хэрдэн гэдэг хүнд сайхан тайлбарыг өгнө аа. За Улаанбаатар нэвтрүүлэгт яагаад орохгүй байна аа шинэ намын дараа гэж байна. За Улаанбаатар нэвтрүүлэг эхлээд нэг жаахан төлөвшөөтөх. Улаанбаатар нэвтрүүлэг жоохон телевизийн соёл, эфирийн соёл гэдэг юмыг суулгах. Төрийн далбаа малбааг урхаа болиотох. За тэрнийхэн дараа орноо. Одоохондоо Улаанбаатарын нэвтрүүлэгч лодо хүү маань шодо хүү болчиход байгаа учраас би орохгүй байгаамаа. Улаанбаатарын нэвтрүүлэг шодо хүү том болохоор нь орноо гэдэг хэлий. За та Улаанбаатарт орох уу гэж байна. Би харин хэлээс Улаанбаатарын шодо хүү том хүүхд болохоор нь орноо. Утахгүй ээ. Утахгүй орох бол нээлттэй байгаа гэдэг уламжлая. За тэр Улаанбаатарын сэтгүүлчтэй Монголоос мөн аваад зайлаарэ гэж байна. За Сэкэ гэдэг хүн хэлсэн байна. Улаанбаатарын сэтгүүлч шодо гэдэг хүнийг зайлуулж өгөөч гэж. За тэр миний асуудал биш. Гэхдээ Улаанбаатарын сэтгүүлч шодо хөвд уламжилнаа.